Боловсрол соёл шинжилгээ ухаан спортын яам. Боловсрол телевиз хамтран үзүүлж байна. Нэвтрүүлгийн Ерөнхий ивээн тэтгэгч Ард Санхүүгийн Нэгдэл. Нэвтрүүлгийн Хамтран ажиллагч Төрийн банк. Сайн байцгаана үзэгчдээ та бүхнийгээ түмэн амар амгалан айлтган мэдчлээ. Би багш нэвтрүүлгийн цоо шинхэн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Дэлхийн ертөнцид даяаршихын хэрээр олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн боловсролтой Монгол иргэн бэлтгэх хэрэгцээ шаардлага бол нэмэгдсэн байгаа. Үүнийг дагаад олон улсын стандарт хөтөлбөр бүхий сургалтыг зарим төрийн болон төрийн бус хэвшлийн ерөнхий боловсролын сургуулиуд бол нэвтрүүлсээр байгаамаа. Тиймээс энэ 7 хоногийн дугаарыг бид өнөөгийн сургалтын арга зүйд олон улсын арга зуршилгаас нэвтрүүлгэн гэсэн сэдвийн хүрээнд бэлтгэн хүрэхэд бэлэн боллоо. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч хөрөнгө оруулагч, үндэстэн хөдөлгөөний санаачлагч, хэрэгжүүлэгч Ард Санхүүгийн Нэгдэл хувьцаат компани. За өнөөдөр сургууль руу орж ирэл цаанаасаа нэг тийм халуун, дулаан, таатай, тав тухтай мэдрэмжийг төрүүлсэн зөв Монгол хүүхдүүдийг бүр эхнээс нь одоо төлөвшүүлэх гэж байгаа юм шиг тийм орчинд орж ирлээ. Хамгийн түрүүнд энэ сургуулийн маань захирал бид бүхнийг угтаж авсан. За, шинэ Монгол сургууль тавтай морил. Ирийн эхлэл одоо өөрсдөө мэдлэгээс эхэлдэг юм байна. За, манай сургууль 2000 онд байгуулагдсан. Анх 105 сурагчтай байгуулагдсан бол одоо 1500 сурагчтай. Баг дунд анхлах гэсэн ерөнхий боловсролыг хүүхдэд олгодог ийм байгууллага болсон. Манай сургуулийн ураа энд байж дэлхийд үнэлэгдэх Монгол иргэдийг бид бэлтгэнэ гэдэг. Зөвхөн Монгол төлөвлөгөө дэлхийн хэмжээнд ажиллаж Монгол хүний чадварыг харуулж чадах. За Монголынхаа хөгжлийн түүчээ болох ийм ирээдүйн лидерүүдийг бэлтгэх ийм зорилготой сургуулаа. Зорилгоо уншаад орж байгаа хүүхд бол мэдээж энэ өдрийг зорилготой өнгөрөх гэсэн хүсэл эрмэлзлийг бас төрүүлж өгдөг юм болов. Маш гоё халуун дулаан байгаа нь их сайхан таалагдлаа. Сургуулийн захирал маань бас бид бүхэнд хамгийн түрүүнд номын сантайгаа танилцуулсан. Энэ манай сургуулийн Алтан цэцгийн нэрэмжит номын сан Кинган гэж номын сан байгаа. Энд ороод ирэхэд бүр ерөөсөө л тухтай байдал юм байна. Яг нөгөө гэртээ байгаа юм шиг. Нэгдүгээр хүүхэд өөрөө бие даа сурах юм нөхцөлийг хангасан байх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бага сургуулийн хүүхдүүд тэнцвэр хичээлээ юм. За ийшээгээ дунд сургууль, бүр цааталт нь бол ахлах сургуулийн хүүхдүүд орж хичээлээ хийдэг. Номын сан өөрөө тав дахь орчин байх хэрэгтэй. Чимээгүй орчин байх хэрэгтэй тийм. Хамгийн түрүүнд энд бол хүүхэд бол маш тав тухтайгаар өөрийнхөө одоо хүснээрээ Хөвтөж уншиж болж гин, сууж уншиж болж гин. Тэгээ багш нар хүртэл ороод суух боломжтой юм байна. Нэг 10,000 орчим номтой. Эндээс манай сургууль бас энэ номын сайн фондыг бүрдүүлэхийг зорддог. Биднэрт төрийн сойрхол зохиолч Дармаа Батэр багш зөвлөдөг. Тэгээд энэ дээр бол ингээд хүүхдүүд өөрсдөө чөлөөтэй номынхаа сонголтыг хийж болно. Энд дээр ороод фондын ном гэсэн. Бүх ном бол ил байдаг. Ингээ хүүхэд өөрөө чөлөөтэй авах хэрэгтэй. За номын фондын тухайд бол бид нар бол нэг жилдээ Монголд гарч байгаа хүүхдэд зориулсан сайн номууд мөн одоо Шинэ Монгол сургуулийн багш нар өөрсдөө их ном бичиж хүүхдийн бие даан суралцахад зориулсан номуудыг их гаргаж байгаа. тэгэхээр ном бол хүүхдэд хөгжлийг зааж идэг хамгийн чухал зүйл. Тэгэхээр надад хамгийн түрүүнд номын сан маш их сайхан санагдсан. Өмнө орж байсан сургуулиудаас юугаараа онцлогтой юм бэ гэхээр хүүхдийг өөрсдөөр нь бүр бүтээл гэж мэдрүүлж хийлэгдэх нь их таалагдлаа. Өөрөөр хэлбэл бол тэр технологийн кабинет руу орлоо. За энэ дээр голчлон одоо юм дарах урлал тийм ээ робот за янз бүрийн загварууд хийдэг энэ танхим байгаа. За манай энэ бас энэ Шинэ Монгол технологийн энэ хичээлээр робот клубтэй байдаг. Тэгээ энэ роботын энэ хүүхдүүд маань 2 ч удаа олон улсын тэмцээнд оролцсон. Робот хөл бөмбөг, робот сумо тийм ээ. За ингээд оролцсон ийм баг байгаамаа. Өнөөдөр юу хийж байгаа өнөөдөр? Усан загварынхаа нөгөө юм хийж байгаа юм тий. За энэ хүүхдүүд маань ингээд 6 дугаар ангийн хүүхдүүд байж байна. Гол нь хүүхэд нөгөө бас энэнгээр бас гараараа юм хийсгэд нөгөө AutoCAD гэдэг програм дээр бас ажил сурдаг. Ягаад гэвэл сүүлийн үед IT энд маш хүчтэй орж ирсэн. Тэгээд програмчлал дээр шугам зургийг өгөөд тэгээд тэндээсээ тооцоогоо хийгээд хийдэг байгаа. Эрэгтэй технологийн хүүхдүүд энийгээ хийчээ дараа нь 3 дугаар үеэрээ солигдож эмэгтэй технологи гэж хэлдэг юм одоо нөгөө оёх моёх юм да бас хүүшийн ялгааг оролцдог юм. За иймэрхүү байна.
За тэгээд дараа нь болохоор бид бүхэн нөө шатрын дугуйлын хичээлдэг болон шатрын танхимд орсон. Баг сургуульд нь 1-ээс 3 дугаар ангидны шатрын ерөнхий нүүдлийг заачдээ. Тэрнээсээ хойш өөрсдөө сонирхлоороо үзнэ. Манай энэ тэгш багш шатрын спортын дид мастер яг мэрэгжлийн шатрын багш байгаа. Сая манай баян зүрх дүүргийнхээ шатрын тэмцээнд мөнгөн медаль 2 дахь жилдээ хүртсэн. 33 дугаар сургуулийг тариу гарахгүй. За бусдыг нь бол одоохондоо гэдэг. За тэгээд Ийшээ ингээд хүүхдүүд загас магас харангаа тийм ээ чөлөөтэй ингээд бас шатар тоглох боломжийг хангасан байт юм аа. Эндээ бас номын сангаасаа гадна чөлөөтэй бас амрах юм боломжтой. Дунд анги ахлах анги гэхгүйгээр бага ангийн сурагчид ахлах ангийн сурагчдтайгаа ингээд маш хөөрхөн тэнцвэр хэмжээнд өрсөлдөд тоглож байгаанаас тухайн хүүхдүүд маань хэр зэрэг тэр шатрын дугуйлангаараа хичээллэж амжилт гаргаж байгааг би бас харсан. Энэ орчны хувьд бол үнэхээр одоо жишээ болж байгаа гоё сургууль байна. За энэ Шинэ Монгол баг сургуулийн орчин манай 3 дугаар анги давхруудад байдаг. За тэгээд бас бага ангийн төлөөлөл болоод нэг ангитаа орж танилцсан. За манай баг сургуулийн сургалтын онцлог нь бас нэг юм үейлэх эсвэл үсэг таниулах юм их өөр байдаг. Үгийг заавал уйлж уншина гэхгүйгээр үгээр нь уншдаг тэр аргыг багш маань танилцуулсан. Тэгэхээр тэр арга бас их сургалтанд ашиглаж болохоор тийм оновчтой арга байна гэж бид бүхэн харсан. Бас өөртөө тусгаж авъя. Очоод багш нартай хэлье. Сургуультай хэрэгжүүлэх юмсан гэсэн санаанууд маш их байна. Ааврээ. За сайн байцгаана уу. За сууцгаа хөлтөд. За энэ манай 5 дугаар анги зургийн хичээл орж байна. За баг сургуульд бол ийм зургийн кабинет байх нэг чухал. Хүүхдийг аз жаргалтайгаар хэрхэн яаж сургах вэ гэдэг дээр маш их анхаарлаа хандуулж ажилтдаг ийм багш нар байна. Өнөөдөр ямар сэдвээр зааж байна? Өнөөдөр нөгөө хүн зураг харж. За. Тэгээ өнөөдөр бол нүд явж байна. Нүд явж байна тийм ээ? Нөгөө тий амар уруул гэдэг ингээд. Тэгээ хүүхэд бол энэ зургаар дамжуулаад их олон зүйлийг сурдаг юм байна. Тэгэхээр баг сургууль дээр их анхаардаг нь бол дуу хөгжим, зургийн хичээлүүд бол маш их тийм тэргүүн зэрэгт анхаарах хэрэгтэй. Ягаад гэвэл бүгдээ хүүхдийн нөгөө мэдрэмжийг их хөгжүүлдэг юм хичээл. Мэдрэмжийн 90 яриад байгаа. Тэгээд хүүхдийн мэдрэмжийг маш сайн хөгжүүлж өгд юм болов уу гэж би олдоо хувьдаа дүгнэж байна. Одоо Шинэ Монгол сургуулийн онцлог яг 1-р ангидаа бол амтан зураг харгачл гэж явж байгаа. За тэгээ 2-р ангидаа тэрийгэ баттгаад 3 4 5-аас ер нь хүн зураг харгачл. Хөтөлбөр маань бол явж байгаа л да. Яг номон дээр сурах чиг дээрх те. Тэгээд энэ бол одоо багш нар бидний өөрсдийн боловсруулсан бас одоо хичээл байгаа. Хүүхдүүд минь өөрсдөө хүртэж, мэдэрч хийж байгаа нь маш их таалагдж байна. За тэр өөрсдийнх нь бүтээлүүдээр одоо маш гоё үзэсгэлэнгүүд гаргадаг юм байна. Хөдөө малчин айлд очиод ийм бас ажилтан туслахаас гадна ийм хураг ишгтэй тоглолдог ийм. Тэгээ мэдрэмжийн хичээл орд нэг 7 хоног явна л та эдэр. Тэгээ одоохондоо мэдрэмжийн хичээлийг ийм маягаар чулуугаар тоглоол. Хамгийн сонирхолтой зүйл нь болохоор сая тэр урлагийн танхимд ороход багш нөө драмын театрын хүүхдүүд нөгөө жүжиг тоглож байгаа хүүхдүүдтэй бэлтгэл байдлаа хийгээ явж байгааг нь харлаа. Бурхан минь амьд үгүйдээс та битгий их гордоорой. Манайхан танай хүүтэй төстэй хүн нэг айлд очиж агсан тавьж бушнаасныг нь олж тодруулсан байна. Тэгээ тэрийг би бас их онцолж харсан л да. Яагаад тэгэхээр ангидаа сургуультай уран уншлага драмын дугуулыг хичээлүүлдэг. Драмын дугуулан Шинэ Монгол сургууль ер нь байгуулагдсан цагаас л хичээлж байгаа. Манай бямба тогтоох багш маань 4 хичээлдээ зааж байна та ч одоо. Энэ соёс төгс яг энэ драмын чиглэлийн хүн. Технологи болон урлагийн хичээлүүдийг бол тустай багш, мэргэжлийн багш нар бол орж өгд юм байна. Тэгээ манай хүүхдүүд 4 сард өөрсдөө нэг драмын жүжиг тавьдаг юм. 4-дээ сонгоод одоо ярьж байгаа шүү тийм ээ. Шинэ Монгол сургуулийн хувьд мэдээж энэ боловсролын салбарт шинэ гэдэг нэрнтэй таарсан шинэ өнгө төрхийг мэдээж авчирч байгаа. Хүүхдийг л ер нь багаас нь нэг мундаг тийм боловсралтай болохоос илүү хүн болохын талаас нь их анхаарч ажиллах юм болов. Тэгээд зөвхөн одоо ингээд хүн математик бодоод байх биш. Сэтгэл гэдэг юм чи хамгийн чухал. Тэгээ өөрийгөө илэрхийлнэ гэдэг өнөөдөр 21-р зууны хамгийн одоо сайн чадварын нэг болсон шүү дээ. Soft skill те буюу мэдрэмжийн чадвар дотор энэ байж идэг. За өнөөдрийн Шинэ Монгол сургуулиар даялсан аялал бол маш сайхан. Тэгээд ажилдаа авч хэрэгжүүлэх маш олон санаанууд байлаа. Тэгээд эдгээр сургуулийн багш нараар нь бас тийм бахархах сэтгэл төрлөө. Багш нартаа амжилт хүсье.
нэвтрүүлгийн хамтран ажиллагч, илүү хурдан, илүү шуурхай Гялс банк үйлчилгээ. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Ард Санхүүгийн Нэгдэл. Хүчтэй хамтдаа. Шинэ Монгол эрдмийн хүрээлэнгийн ерөнхийлөгч Жанчвийн гал батрах. Тэрбээр мянган хүүхэд залууст эрдэм мэдлэгийг түгээн мөрөөдөл зорилгод нь хөтөлж чиглүүлж яваа хүндтэй эрхэм билээ. Анх 2000 онд Япон хэв маягийн сургалттай Шинэ Монгол сургуулийг үүсгэн байгуулсан бөгөөд жилээс жилдээ хүрээгээд хэлсээр өдгөө цэцэрлэг, ерөнхий боловсролын сургууль, техник инженерийн коллеж, технологийн дээд сургууль зэргийг багтаасан Шинэ Монгол эрдмийн хүрээлэн болгон өргөжүүлж амжилттай удирдах явна. Сайн байна уу? За тавтаа мар сайн байна уу? Сайн байцгаана уу? За тэгээ энэ сургуулийг одоо үүсгэн байгуулсан маш одоо том хүнтэй уулзтгийлээ. Тэгээд манай сургууль бол Шинэ Монгол эрдмийн хүрээлэн гэдэг байгаа юм. Ингээд өөрөөр хэлбэл цэцэрлэгээс ахуулаад ихтэй сургууль хүртэл явдаг ийм цогц боловсролын нэг ийм институт байгаа юм. Ерөн сургуулийнхаа чиглэл, арга туршлагын талаар бид нартай санал бодлоо солилцсон байгаа. За энэ маань ингээд дотроо боловсрол төвлөршлийн төв гэж байдаг. Тэгээд энэ бүх салбар сургуулиудынхаа харьяа сургуулиуд дээр явагдаж байгаа боловсролын энэ процессыг улам боловсронгуй болгох, тэрийг улам сайжруулж авах юм зорилготой юм төв байгаа. Манай энэ Ерөнхий боловсролын сургуулиуд сургалтын үнэлгээний нэгдэл гэсэн ийм байгууллагаас ажилладаг. Бодлогын зөвлөл гэж бас ажилладаг. Тэгэхээр сургалт болгон бол ингээд судлагдчих хэрэгтэй гэж боддог юм. За тэгэхээр би та бүхэнд энэ боловсрол төвлөршил төвийнхаа тухай бас дэлгэрүүлээ танилцуулъя. Зорилго нь бол ерөөсөө судалгаанд суурилсан зөвлөх үйлчилгээ үзүүлэх зорилготой. Гарын авлага гаргана, судалгаа гаргана, хийн, үнэлгээний тайлан хийн, зөвлөмж гаргана. Тэгээ энэ бүгдийг бол тэнд байдаг хүмүүс хийгээд байх биш. Энэ сургууль дотроо байгаа энэ багш нар маань энэ оролцож хийдэг юм байна. За нөгөө талаас энэ сургуулиуд дотор маань байгаа тэр сайн дуршлагын дэлгэрүүлэх зорилго энэ өөртөлдөг. Манай сургуульд бол одоо олон нийтэд ингээ гаргаж яадаг бүр 13 сайн дуршлаг бол одоогоор бүртгэгчээд байж байгаа. Зүгээр ингээ энэ байна гэдэг ингээ орхичих шинийг ингээ гаргадаг юм сэтгүүл хүртэл гаргасан байгаа. Энэ өөрөө онлайн сэтгүүл байгаа. За нөгөө талаас бидний дотоод байгаа тэргуун дуршлагаа ингээ нэгтгэж боож авч ингэж бүтээгдэхүүн болгож сургуулийн бас нэг үүрэг нь багш бол өмнөх хичээлээ хийгээд маш их завгүй ажилладаг учраас тэр багш нарт гадаад оронд болж байгаа. Монгол дотор явагдаж байгаа тэргуун дуршлаг, ноу хаунуудыг тэр хүмүүс авчирч мэдээлж тэр мэдээллийг хүргэх ёстой. Тэгээ багш нарыг чиглүүлэх ёстой. Та бүхэн энэ чиглэлээр ийм гарсан, ийм сайт дээр ийм зүйл байна, ийм номнууд гарсан байна гэдэг багш нартаа бид нэр хүргэдэг. За тэр нь бол энэ багшийн хөгжил буюу олон улсын сургалтын арга туршлагаас суралцах, ноу хауг оруулж ирэх ийм үүрэгтэйгээр энэ боловсрол төвлөршлийн төв маань бас ажилтдаг юм байна. Тэгээ хүмүүсийнхаа тэр багш нараа яаж чадваржуулдаг, ямар улс оронтой хамтарч ажилладаг тухай ерөнхий ойлголтыг өгсөн биднэрт. Японы сургалтыг бас газар дээр нэг мэдэж ирсний үед Япон сургууль, Монгол сургууль хоёр. Монголынхаа боловсролын сайн гэсэн юм үлдээгээд Монголд маш их сайхан дуршлагууд авах юм их байгаа. Тэрийг үлдээгээд Японоос манад таарах хэрэг болох зүйлийг бас оруулж ирсэн байдаг. Сургалтын хөтөлбөрүүдийг хардаг, судалгаа хичээлүүдийг их үзэж ирдэг, сурах хүчгээр нэг ажиллаж ирдэг юм. За бид нар бас Америк руу бас багшаа явуулдаг, өөрсдөө бас явдаг, удирдах ажилд явдаг. Химийнхаа багшийг жишээлбэл физикийн хөтөлбөрт оруулж явуулаа, хим физикийн интеграц хичээлийг судалж ирэх даалгаврыг явуулдаг ч юм уу. Энтгэхтэй бид нар бас их ойрхон ажиллаж байгаа. Финланд руу бид нар бас одоо дэлхийн нийтээр ер нь Финландыг их сонирхож байгаа шүү дээ. Олон улсын шалгалтуудад өндөр амжилт үзүүлдэг, хичээлийн дарамт байхгүй сурдаг. Бид нар бүр хоёр ажилтнаа явуулаад Монгол Финландын боловсролыг хөгжүүлэх төвөөр зөөчлүүлээд бүр очиж үзээд зөндөө олон юм сурч ирээд экселенс сэтгүүл дээр бас гаргаж ирсэн. За тэгээд энэ бүгдээ судалж байгаад бид нар нэлээд л олон дуршлагуудыг оруулсан байгаа. Жишээлбэл энд би нэг 6 дуршлагыг бичсэн байна. Ном сурах хүчийг шинээр зохиох, орчуулах, хэмэгтгэх. Энэ бол Япон зүг рүүгээ их чиглэлсэн их хүчтэй байгаа. За интеграц хичээл гэдэг зүйлийг бид нар Финландаас, Америкаас оруулж ирээд за мөн судалгаат хичээл гэдэг жигөө кинку гэдэг Нагаягийн их сургууль, манай Монгол улсын боловсролын их сургуулиуд дээр маш их том төсөл хийж байгаа шүү. Ихтэй сургуулийн эсэлтийн шалгалтын анализыг Японд бас их хандаж хийдэг. Мөн Америкийн SAT, TOEFL энтрийг ч судалж байгаа. За эрдэм шилгээний өгүүлэл бичиж байгаа. За хөтөлбөрийн харьцуулсан судалгаа их хийж байгаа.
бид нар хэллээ шүү дээ. Японтой Монголыг харьцуулаад Монголынхаа цөм хөтөлбөр дээр төвлөрөөд Японоос оруулж болох зүйлүүдээ бид нар оруулж хийж байгаа. Энэ сургуулийн бас цагачлалын ярианаас би бас нэг зүйлийг олзуурах шаарч байлаа. Нийт 42 огшийн маань 240 гаруй оюуны бүтээл байгаа. Энэ бүтээл дээр ингээ хараад байгаа. Энэ эрдмийн хүрээлэнгийн логоч гэдэг юм Шинэ Монгол бүрэн дунд сургуулийн логонууд ингээ тавьдсан байдаг. Манай багш нар өөрсдөө бүтээлээ гаргаад логогоо энэ дээр нь тавьдаг. Намаа хэвлүүлэхэд нь сургуулийн зүгээс бол дэмждэг юм. Яг ингээд эцсийн байдлаар ингээд шошиг хатна гэдэг бол их олон талаас нь бодож тэр яг бүтээгдэхүүн болгоно гэдэг бол их чухал юм байна. Өөрийнхөө сургуулийн эрдэмтэн багш нарын бүтээлүүдийг танилцуулсан. Бас энэ олон номыг бол ярьж амжихгүй. Гэхдээ би яаж ном бүтдэг юм бэ гэдэг талааснаас та нарт хэлье. Жишээлбэл энэ Шинэ English гэсэн байна шүү дээ. Энийг англиар уншвал Shine English гэж. Тэгээ манай сургууль яадаг өгвөл шиг 1-р анги интерес нь бол англи хэлээ заадаг. 4-р анги 5-р анги зааж байгаа. Төрөлх хэл гэдэг ойлголтоор нь бүр тийм ухтхууны сайн суулгаж өгсөний дараа тэр төрөлх хэл дээр алдаагүй өчтдөг. Ийм сайхан бичгийн хэлбэрийн тогтцсоных нь дараа нь заана гэж. Тэгэхээр заахтаа бол мэдээж бага сургууль төгсөхдөө бусад гадаад хэл үзэж байгаа сургуулиас дутхааргүй бэлтгэхийн тулд олон цагаар жишээл англи хэлээ үзэх бол тэгвэл яг тэр нь таарсан ном нийлээд ийм хийсэн. Гэхдээ энэ номыг хийхийн тулд тэр яадаг вэ? Өөрөөсөө Японд очиж тэр бага сургуульд нь очиж үзэн. Тэр нь Оросын бага сургуулиудыг бас авчирж үзэн. Ингээд судалж ягаад нэг удирдагчнээр удирдуулаад энийг ингээ хийгээд гаргаж ирсэн. Тэгээ энэ багаараа ажиллаж гаргаж ирдэг байна. За дараа нь ганцаараа бас бичдэг багш байна. Манай одоо дуу хөгжмийн багш Инх Жаргал гэж багш маань байгаа. Тэгээ энэ багшийг анх одоо Ойбрин гэж Японы их сургуульд 12 онд мэрэгжил дээшлүүлсэн. Тэгээд тэр мэрэгжил дээшлүүлэхэд 2 сар гараа яваад ирсэн. Тэгэл тэнд ирээл өөрөө бүр асцсан энэ багш. Манайх чи ингээд хөгжмийн зэвсэгтээ ажиллуулахгүй байна. Ноотоор тоглолцуулахгүй байж. Жишээлбэл пианика гэдэг юмнаас эхэлнэ. Тэр хөгжмийг сетер нь оруулж заах хэрэгтэй юм байна. Тэгээд дараа нь бишгүүр гэж хөгжим рүү ингээ холбох хэрэгтэй юм байна. Товчлоор хөгжимтэй бас холбох хэрэгтэй юм байна гэдэг. Ингээ энэ бүгд дуунууд нь ингэж яваад. Тэгээ энэ дууны сонголт нь уламжилт Монгол ардын дуунууд их аавна. Орчин үеийн бүр сонгодог дэлхийд даяар дуулагдж байгаа энэ сайхан дуунуудыг оруулж ирнэ. Тэгээ энэ 5-р ангид ороход бүгд юм чуулган байдлаар ингээ тоглож чадах хэмжээнд ингээ аваадсан. Энэ ном сурагчдын бүгдийн одоо сургууль дээр бүгдийг хэрэглээд энэ дээр маш сайн дуршигдаад ингээд яваад байгаа. Интеграц хичээлийн тухай ойлголтыг бид нарт өглөө. Би өөрөө физикийн багш юм байгаа. Тэгэхээр жишээлбэл физикийн хичээл бусад хичээлүүдтэй яаж холбогдох вэ гэдэг. Манай физикийн одоо биологи газар зүйн багш нар маань нийлээд энийг зааж авах жишээ. Нийгмийн ухааны бас интеграц хичээл гэж байж байна. Та нар маань бага ангийн багш. Тэгээ манай бага сургууль дээр бас энэ интеграц хичээлийг хийдэг юм байгаа юм. Манай бага сургууль маань зөвлөх багштай. За ингээд тонтой багшийг орох уу. Шинэ Монгол эрдмийн хүрээлэнгийн зөвлөх багш Сугрын утхан туяа. Монгол Улсын их сургуулийг судлаач багш мэрэгчлэр төгссөн. Нийслэлийн 26, 93 дугаар сургуулиудад монгол хэл уран зохиолын багш. Боловсрол соёл шинжлэх ухаан спортын яамны хэрэгжилтийн багт бүс хариуцсан мэрэгжилтнээр тус ажиллаж байсан. 2016 оноос Ерөнхий боловсролын Шинэ Монгол сургуулийн зөвлөх багш. 2019 оноос Шинэ Монгол эрдмийн хүрээлэнгийн зөвлөхөөр ажиллаж байна. Яаж бид аль болох нэгдмэл байдлаар хүүхдүүдэд мэдлэг ур чадварыг олгох вэ гэдгийг бас эрэл хэлнэ. За тэгэхээр бага сургуулийн хувьд энд нэг л жишээ авч ярив. Монгол хэл дээр агуулгын хувьд Данзангийн нямсрангуйн 4 цаг шүлгийг сонгож аваад 4-р ангид. За тэгээд та нар нэг гоё үг мэдж байгаа шүү дээ. Уншиж сурна гэдэг эхний гайхамшиг, утгыг тунгаана гэдэг удаах гайхамшиг, уянгад нэвтрэн гэдэг бүхний гайхамшиг гэж те. Яг энэ 4 цаг шүлгээр дамжуулж тэр утга уянгад л нэвтрүүлэх гэдэг байгаа юм. За ЮНЕСКО-гоос ч гэсэн зарласан мэдлэг, чадвар хоёр бас хангалтгүй юм байна. Мэдрэмж гэдэг чухал юм байна гэж. За тэгвэл бид одоо энэ 4 цаг шүлгээр дамжиж энэ байгалыг мэдрэх, хүн байгалийн шүтэн барилгыг ойлгох, хүний нийгмийг ухаарах нэлээд цараатай ажил хийхийг эрмэлзэлдэг л дээ. Яг иймэрхүү байдлаар интеграцийг бас явуулж тэг хүнийг одоо хүн шиг хүн байлгах тэр одоо зүйлийг бэлтжиж гэдэг бол үнэхээр бас гайхамшигтай бас сэтгэл төрүүлсэн тийм хичээл байлаа. За тэгээд энд манай бага сургуульд бас гэрийн даалгаврын цогц бодлого хэрэгждэг. Ер нь бол 1-р ангидаа өөрийгөө арчлах даалгаврууд өгнө. Шинэ хувцас, өмсөж, зурх, нүүр, угаах, арч яах гэх тээ. За 2-3 дугаар ангиас гэрийнхээ ажилд туслах, аав ээжтэй туслах, гэр орны ажил хийх даалгавар өгдөг гэрийн даалгавар.
За 4, 5 дугаар ангид ялангуяа 4 дугаар ангид бол байгаль ажиглах мэдрэмжийн даалгавар өгдөг. За тэгээд ирэхээр нөө ангидаа 4 цаг шүлгээ үг болгоноор нь ухаад ойлгоод мэдэрсэн хүмүүс навч ганц нэг унхан сайхан гэдэг одоо дөрвөн бадаг дунд маань дөрвөн мөр дунд маань байж штэ энэ бадагт тэгвэл навч ажиглах даалгавар өгчдөг байхгүй шин. Зарим нь аав ээжтэйгээ хөдөө гадаа гараад бүр гэрээсээ гарах боломжгүй цонхоор харлаа гэх мэтлэн ямар нэгэн байдлаар ажиглалт хийдэг. За жишээ нь энэ хүүхэд аав ээж нь дандаа хагасны сайн болгонд авч явж энэ гэрийн даалгаврыг хамт хилцдэг. Ийм гэрвэл энэ удаад мөн навч мод ажиглаж байгаа мэдэрч байгаа хамгийн гол нь зүгээр нэг харах биш тийм ээ үнэрлэн барьж үзэн имэрн тэгээд тэр ахуйд чинь төвлөрн сэтгэлэн чөлөөлнө тийм энэ их олон даалгавар хийдэг. За ингээд мэдрэмжийн илэрхийлнэдэ зурж болно, бичиж болно, дуу хөгжмөн зохиож болно. За хүүхдүүд их зурдаг өдийн насны хүүхдүүд. За зурхтаа эхлээл одоо эх орны тухай зураг гэхэр нэг цаас аваад уул зураал тэгээд нэг гол зураал тэгээд дээр нь нар зураад ингээд ядаг ер нь бараг л ингээд нийтлэгдүү байдаг штэ. За мөн хүүхдүүд тэмэрхүүл байж яснаа яг энэ сургалт яваад ирэнгүүт их өөр болж байгаа тийм ээ. Тэр жишээ нь алаг нүдний нулимсан тусалд багтсан ай миний эх орны 4 цаг асгаруулан мэлэмгүүлэн байна да аяа хөөрхий гэжгээд энэ бадгийг уншаад ажиглалт хийгээд мэдрээд тэгээ энэ зургийг зурж штэ тэр. Яг нулимсан тусалд эх орноо багтаач сэтгэж байна л да. За энэ зураг мэдрэмжийн дасгалууд тэр шүлгийг ухах, бодох, мэдрэх энэ бүх юмд бол дандаа хөгжим хамт явдаг. Дандаа сонгодог аясууд тэр аяыг тавиадхаж би тэгвэл нэг сэтгэл холбогдох гээд байна. За үгээр бас их илэрхийлдэг. Бид бүхэн бол ерөнхийдөө хичээл хоорондын интеграц гэж ойлгодог байсан бол бас интеграц гэдэг зүйл нь маш өргөн хүрээтэй. Бүр улирал хоорондын за тэгээ бүр сургалт хэлбэрээр ингэж явагддгийг бол маш сайн ойлгож авлаа. Би дараа нь мэдрэмжийн судалгаа хийж үзсэлдээ харж мэдрэх нь хэрвээ үнэрлэх нь сонсох нь яаж ер нь хүлээж авдгийг хүүхэд гэж тийм. Жишээ нь энэ хүүхэд бол сонссон байж навчиг хөөрхийн навч уйлж байгаа нь хаяа нэг сонсддаг гэж. Энэ 9 настай хүүхдийн сэтгэл зүрхээр хүлээж авч чинь тийм. Уранхай навч. Энэ уранхай навч яг одоо юу бодож байгаа бол гэл. Хамгийн тэнүүлч навч бол хөгшин навч юм байна гэж. За ингээд навцын тухай маш их бичиж байгаа. Тэн жишээ нэг хүүхэд сүүлийн навч гэж байдаггүй. Сүүлийн навч ундаггүй. Сүүлийн навч ургадаггүй. Навч хизээч дуусахгүй. Бид нар сүүлийн ганц навч гэлээдэг тий. Яг үнэндээ сүүлийн навч байдгүй юм байна шүү дээ. Бид бол нэг ерөнхий ойлголтоор за намар ихэд навч унаад дууснаа л гэж заагаад байдаг тий. За сүүлчийн навч л гээр. Өвөл байж исэн шүү дээ гэж байгаа юм тий. Хавар нөгөө навч байж л исэн шүү дээ. Навч хизээч дуустгүй. Ингээд юу хэлэх гэж нөхөр мэдрүүлээ, мэдрэх мэдрэмжийн дасгал хийгээд тэгээд ингээ хүний сэтгэл зүрхийг нээгээд ирэхээр энэ Монгол хэлний сургалтыг гаднаас нь биш дотроос нь л хийж байгаа юм л да. Тий. За их зохион гэдэг чи юм шүү, тийм шүү. Эхлэл төгсгөл нь заавал юм байх ёстой шүү. За ийм үг сонгох ёстой шүү гэдэг юм нэгч заагаагүй байхад тэр сэтгэл хөдлөл мэдрэмжийн ухаарал бодролын үүсгээд өчгөр аяандан дотроос зөв үг, зөв найруулга зөв хим хэмжээ гардгийн байна гэдгийг бас эндээс харж болно. Тэгээ энэ бол 1-40 минутын хичээл биш л дээ. Бүхэл жилийн туршид явсан сургалт. Тэгэл энэний цаана гэрийн даалгаврын бодлого явж байна. Зургийн хичээл. Одоо энэ чинь ингээд Монгол хэлний цаг дээр зургийн багш орж ирдэг. Ихэнх нь яг тийм нэг хөдөлгөөнгүй зураг байгаад байна. Гэтэл шүлэгч нь өөрөө хөдөлгөөнтэй шүлэг байна. Навч унаад байна, ургаад байна, салхи хүлээгээд байна, хийсээд байна, нар хөөрөөд байна те. Тэгэхээр зурагч нь дагаад бас хөдөлгөөнтэй зураг байвал зүгээр юм биш. Зургийн багш зөвлөгөө өгөхөөр хүүхдүүдийн зурганд хөдөлгөөн ороод эхэлчихэж байгаа юм. Нулимс тусч байна энэ те. Тэр шүлгээ заагач явахс хүүхд төрсэн мэдрэмжийг зургаар илэрхийлэхэд зургийн боловсролын багш орж ирэх. За одоо дуугаар илэрхийлээд дуутай холбоод уншихад дууны боловсролын багш орж ирэх гэх мэтчлэн ингээд хичээл хоорондын өндөр уялдаа холбоо мэрэгжлийн багш нарын хамтарч багаар ажиллаж байгаа нь их таалагдсан. Тэгээ энэ хичээлээ хүүхдүүд маань сүулдэ аз жаргалын хичээл гэж нэрлсэн шүү нэрэ. Тэ өөрсдөө нэр өгсөн. Яагаад тэгэхээр яг энэ шүлгээ уншаад зураг зураал хөгжмөн сонсоод гэрийн даалгавраа хийгээл инхээр их жаргалтай байдаг гэдгээ өөрсдөө мэдэрсэн учраас аз жаргалын цаг гэж аз жаргалын хичээл гэж нэрлсэн. Тэгээ энэ яг нэг л жишээ л дээ. Тэгээ энэ шиг олон хувилбарууд гарч болно шүү дээ. Ер нь бол аргыг хайгаалах хэрэгтэй бид нар тий. Хичээл бүр одоо ийм тустай зүйл юм шиг боловч нэг байдлаар нэгдмэл байдлаар хүүхдийнхаа одоо тэр хүсэл сонирхолтод нийцүүлээд одоо мэдрэмжийг нь одоо хөглөөд ингэж зааж чадах юм бол хүүхдэд маш тийм үлдэцтэй хүүхд бас маш их аз жаргалтай тэр хичээлээ ойлгож авч
үлддэг гэдгийг бас маш сайн бодож суул. Финляндийн ингээл боловсролын зорилго юуг харж байхад тэнд бас байж л байгаа байхгүй юу? Юмны үзэсгэлэнтэй сайхныг мэдрэх чадвар гэдэг явж байгаа. Тэгээ манай энэ бас тохирч л байгаа байхгүй юу? Ер нь бол. Тэгэхээр тэр сайхныг мэдрэнэ гэдэг л хамгийн их чухал гэдэг юм байна. Хүүхдийн одоо мэдрэмжээ илэрхийлэхийг за багш сурагч хоёр хоёулаа одоо яаж аз жаргалтайгаар суралцах уу гэдэг тэр шүлгэн дээр ярилцсны дараагаар багшийн ажил руу чиглүүлсэн, ажил мэргэжил рүү чиглүүлсэн тийм 4 мөртэй үнсэн. Хаврын цэцгэстэй өрсөж ургасан бие багш. Намрын шуудтай гангнаж ниссэн бие багш. Хонхны цагнах дунаар догдолж гүйсэн бие багш. Хүүхдийн цайлгын нээдэнд бэлхэж жаргасан бие багш. Амжилт. Өөрөө ирэхгүй ойрд бас яг ийм гоё нандин үгийг мэрэгчлэлтэйгээ холбоотой ийм гоё үгийг хүмүүсээс нэг авч байгаагүй юм шиг санагдсан юм уу яасан гинтгэл өөр мэдрэлгүй нулимс гарсан. Залуу хүний хувьд энэ нэвтрүүлэгт орсон маань үнэхээр нөгөө мэрэгжилтэй улам ихээр дурлах, хүүхдүүдэд бүр улам ихээр хайрлах хүсэл тэмүүллийг үнэхээр өдөөж өгсөн сайхан боломж завшаан боллоо. Тэрний минь нэг хэсэг нь өнөөдрийн энэ мастер класс байлаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Ард Санхүүгийн Нэгдэл. Хүчтэй хамтдаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч. Илүү хурдан, илүү шуурхай. Гялс банк үйлчилгээ. Би багш нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Би яг одоо боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын яамны харьяа Кембрижийн олон улсын хөтөлбөртөө шинэ нэрийн сургууль дээр ирээд байна. Энд багш нар маань сургалтын орчин болон хичээлийн явцдаа танилцах юм. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч, хөрөнгө оруулагч, үндэстэн хөдөлгөөнийг санаачлагч, хэрэгжүүлэгч Ард Санхүүгийн Нэгдэл хувьцаат компани. За сайн байцгаана уу? Шинэ нэрийн сургууль тавтай морил. Шинэ Монгол сургуулиас гараад шинэ нэрийн сургууль дээр ирсэн. Анх орж ирээд бүр ингээд маш олон ингээд нөгөө олон улсад хэрэгждэг хичээлийн хөтөлбөрүүдийг ингээд яг үүднийхээ ингээ хийсэгт ингээ бүгдийг өлгцэн байсан. За шинэ нэрийн сургууль бол 2010 онд байгуулагдсан. Төрийн өмчтэй олон улсын хөтөлбөр хэрэгжүүлдэг ийм сургууль байгаа юм. За одоогийн байдлаар ийм 3 сургууль байна. Төлбөргүй. Одоо цагийн хүүхдүүдэд нэлийн орчин үе рүү олон улсын тал руугаа хандсан тийм сургалтын өгдөг болов гэсэн сэтгэл төрсэн орчныг харахад. За шинэ нэрийн сургууль үндэсний хөтөлбөр хэрэгжүүлдэг. Дахиад олон улсын хөтөлбөр дотроо Кембрижийн гэж хэлэгддэг энэ хөтөлбөр хэрэгжүүлдэг юм байгаа. 5 дугаар анги төгсөөд дуусхлаар нь шалгалт аваад 6 дугаар ангидаа элсүүлэн суралцуулдаг. Байгалийн ухааны хичээлээр төрөлцсөн сургалттай 6-аас дээш ангийн сурагчид суралцдаг юм байна. За энэ логонд бүгдээр анхаарал хандуулъя. За манай дээр хөтөлбөр хэрэгжүүлж байгаа сургуулийн маань байгууллагын маань нэр болохоор Cambridge Assessment International Education гэсэн үг. За ийм одоо статустай олон улсын гэсэн нэртэй сургууль дэлхийд даяар 10,000 байна. Тэгээ би та бүхэнд одоо энэ сургуулийг танилцуулах тийм үүрэг оногдсон байна. Тэгээ бүгдээрээ хамтдаа сургуулийг танилцъя. Сургуулийнхаа зорилго хэрэгжүүлж буй хөтөлбөрийн тухай мэдээллийг аваад хөгжмийн анги руу орсон байгаа. Энэ манай дуу хөгжмийн танхим байна. Бидний сургалтын нэг онцлог болохоор өв тэгш хөгжил хангах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр байгалийн ухаан, математикийн хүүхдүүд маань одоо нэг гоо зүй мэдрэмж авах үүднээс дуу хөгжим, зураг, технологийн хичээлдэр илүү ачаал бүгдэл өгдөг. Дуу хөгжмийн кабинетд ороход хаалганаасаа өсвүүлээд энэ бол бас гоо зүй мэдрэмж өгдөг талын кабинет байж магадгүй гэсэн сэтгэл төрсөн. Хүүхэд бүрийг л нэг хөгжим тоглодог юм аа гэхэд хөгжмийн мэдрэмжтэй болох талд нь л илүү анхаардаг гэсэн үг. Хүүхдэд хөгжмийн боловсрол олгох таатай орчин бүрдүүлсэн. Тэгээд хүүхд бол ороод мэдээж тийшээ ороод хамгийн түрүүнд л одоо хөгжим тоглож сурах юмсан гэсэн тийм одоо хүсэл сонирхол төрхөөр тийм сайхан танхим байсан. За дараагаар нь бид нар зураг зүйн кабинетээр орсон. За тэнд бол бас хүүхдүүдийн зурах чадварыг хөгжүүлэх тийм хичээл орж исэн. Тэр гоо зүй, биевэлдэр тийм ээ харилцааны чадварыг хөгжүүлэх хичээлүүдээр онцгой анхаарал тавьдаг. Тэгэхээр зураг, технологи, хөгжмийн хичээл, биеийн тамирвал шинэ нэрэн болоод олон улсын сургуулийн хөтөлбөрийн хувьд онцгой хичээлүүд гэсэн. Тэгээ бид нар уламжлалт ойлголтоор бол математик, монгол хэл байхад болоод ддаг шээ тий. Энд бол ихгүй.
гол нь гоо зүүн хичээлүүд онцгой байр суурьтай гэсэн үг. За энэ хичээлийг манай од бүрэг багш удирдах явуулж байна. Од бүрэг багш улсын технологийн олимпиадын мөнгө хүрэл медальтай багш байгаа. Энэ сургуулийн хувьд одоо онцлог нь ихээр ерөөсөө хүүхэд болгоны тэр хүсэл, сонирхол, хэрэгцээ гэдэг зүйл дээр тулгуурладаг юм байна гэдгийг бас маш сайн одоо ойлгож авсан. За багшигаа дагаа явж байхад яг коридор хэсэгт маш ингээд өвөрмөц шийдэл бүхий загвартай зүйл дээр хүүхдүүдийн зураг байсан л да. Шинэ сургууль одоогийн байдлаар бол 5 дахь төгсөлтөө хийгээ 6 дахь төгсөлтийн одоо жил явж байна. Манай төгсөгчдийн нийт 51 хүн гадаадад сурж байна. Тэтгэлэгтэйгээр. Хамгийн дөрөнд үнэхээр тийм гоё мэдрэмж төрсөн, гоё сэтгэл төрсөн зүйл нь гэх юм бол энэ сургуулийн төгсөгчдийн одоо 50-аас илүү хувь нь ингээ гадаадын сургууль сурж байгаа гэсэн энэ тоол үнэхээр бишрмээр гоё тав. Тэгээ энд бол зарим нэг хүүхдүүдийнх нь гар үсгтэй одоо өөрийнх нь мэдчилгээ байх юм тийм ээ. Ер нь дэлхийн гайгүй сургуулиуд байгаа шүү. Ихэнх нь одоо хамгийн өндөр хөгжилтэй орнуудад Америкт хамгийн олон тоотой. За жишээлбэл энэ Америкийн Торонтогийн сургууль байна, Английн Империал байна. Олон сургуулийг нэрлэж болно. Хувийн биш зүгээр улсын сургууль нь ийм өндөр түвшинд явж гин гэдэг бол Монголын боловсрол энэ Кембрижийн олон улсын хөтөлбөр үнэхээр одоо хөрсөн дээр буугаад ингэж одоо нэг хүүхдүүдэд чиглүүлж өгч одоо чадчихжээ энэ бүхэл улсын сургууль мөртлөө. Тэгээд төгсөгчдийн одоо ийм сайхан кабинеттай. Энэ манай Америк багш байна. За хүүхдүүд маань одоо хүүхдүүд маань одоо конструу зөвлөхийн үйлчилгээ үзүүлж байгаа. Энэ бол төгсөгчтэй холбоо буюу одоо нэг төгсөн гарсан хүүхдүүд маань дүүнэртээ тусалдаг. Төгсөгчдийг сургуультай холбодог ийм зохион байгуулалт төрийн бус байгууллага байна. За энэ ахлахынгийн хүүхдүүд маань сууж байна. Одоо энэ хүүхдүүд гадаадын ихтэй сургууль яаж аплай хийх үү? Өөрийгөө яаж одоо сургуулиудаа яаж олох уу? Яаж бэлдэх үү гэдэг энэ үйл ажлыг хийгээ бэлдээ сууж байгаа гэсэн. Хүүхдийн хөгжлийг одоо илүү их эрхэмлдэг. Сургуулаа төгсгөөс өмнө арга чиглэлийн нөгөөд ажилуулж байгаагаараа бас энэ хүүхдүүд их азтай хүүхдүүд юм аа. За энэ манай хүүхдүүд биологийн хичээл судалж байна. Энэ яг биологийн кабинет байгаа. Яг энэ тусгай зориулалттай 3 кабинет байдаг байгалийн ухааны. Биологи, физик, хими. Олон улсын хөтөлбөр тэд дундаа Кембрижийн хөтөлбөр дээр бол одоо манай сургуулийн онцолж үзэж байгаа нь бол байгалийн ухааны хичээлүүд. Тэр дотроо биологи, хими, физик бол гарцаагүй чухал хичээлүүд байгаа. Орчин үеийн ажлын байр, тэгээд нэг тэтгэлэг тийм ээ. Дахиад нэг бүтээх салбар чи өөрөө байгалийн ухаантай шинжилгээ ухаантай холбоотой байгаа байхгүй. Ийм болохоор одоо манай сургуулийн хувьд энэ хичээлүүд нэлээд тэргүүлэх байр суурьтай байдаг. Энэ сургуулийнхаа бас нэлээдгүй олон анги танхимаар орж туршлагуудыг судалсан. Сургуулийн орчин хүүхдүүдийн суралцж байгаа байдлаас харлаа. Энэ манай англи хэлний сургуулийн гол танхим байгаа. Англи хэлний танхимын хувьд болохоор маш одоо сүүлийн үеийн ийм тоногт хөрөмжээр тоноглогдсон. Тэгээд иж бүрэн ийм цогц маш сайхан кабинет байна. Өдрийн цагаар англи хэлний сургалт явагдана. За орой болоод жилийн дараах сургалтууд бол багшийн хөгжлийн гол танхим байна. Яг ийм байдалтайгаар ингээ хүүхдүүдэд сурах юмсан, орчныг ингээ бүрдүүлээд өгөх юмсан гэсэн хүсэл эрмэлзэлтэй байлаа. За тэгээд шинээр сургуулийг товчтон танилцуулахад юм байна. Тэгээд та бүхний өнөөдрийн даалгаварт амжилт хүсье. Баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч худалдаа үйлдвэрлэлийн их сургууль. Багш нар энэ удаагийн даалгаврын сэдвээ авахын тулд баг болон ажиллаж сонирхолтой даалгаврыг гүйцэтгэх болно. Ингээд шинэ нэрийн сургуулийн сурагч Амина Эрхэн баярнаар даалгаврыг өгөх болно. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч илүү хурдан, илүү шуурхай Гялс банк үйлчилгээ. За өнөөдрийн даалгавар юу байх вэ? За одоо юу гүйцэтгэх бол гэдэг. Бид нар ч нөө даалгавар авахдаа бас арай амархан авчдаг байсан. Сайн байцгаана багш нараа. Сайн байна уу? Энэ удаагийн та бүхэн даалгаврын сэдвээ авахын тулд бид хоёрын зүгээс бэлдсэн 6 даалгаврыг хийж гүйцэтгэх байгаа. Тэгээ хүн болгонд нөгөө даалгавраа бушуухан аваад цаг хугацаа богино учраас ер нь хурдан авах юмсан гэж орж ирсэн чинь бүр эсэргээрээ 6 одоо шат даваад авч ийж янз янзын даалгавар сорж ингээд яана гэдэг ч бас хүмүүс тарахтаж гэсэн бас сонирхолтой холуулагч бодож байна.
энэ тавьсан байгаа 20 ширхэг цаасан аягуудыг нэг амьсгаагаар шаараа үлээгээд бүгдээр ингийг унгаах хэрэгтэй байгаа. Шаараа аюу амархан хилцэг бүрлөөсөө нөгөө хийг нь харамлаад жоохон гаргаад тэгээд нөгөө аяаныхаа хүн тэсгээр нь үлээлгэж үзэж штэ. Тэгээ ганц аяа унаж чадахгүй. Уртаа багш маань нөгөө шаараа үлээж чадахгүй ингээд ерөөсө шаарандаа агаар хий оруулж чадахгүй байсан. Ажиухаа ингэж гялс үлээ ирээд гэсэн тэгэл үлдээгээд гялс. Нөгөө багаар ажиллаж байгаа бас дэм дэмэндээ дээсэрчэндээ гэдгээр те. Тэгэл ямар ч гэсэн архаа олоод даалгавраа гүйцэтгсэн л дээ. Багш нартай баяр хүргэе. Нэгдүгээр даалгавар амжилттай биелэгдсэн байна. Ингээд 6 ширхэг эвлүүлдэг тоглоомны нэг хэсгийг та хэддээ өгч байна. Баяр хүргэе. Ер нь хөвгөлтэй байсан. Яг бага насны хүмүүс бас энэ тоглоомуудыг ингээд хөөрхөн тоглуулад ажил таялах маягаар явуул. Аюу энгийн мөртлөг сонирхолтой санагдлаа. Бит хоёрын бэлдсэн дараагийн даалгавар бол мэдрэмж шаардсан даалгавар байгаа. 6 багшаас 1 багш нь сонгогдож энд суугаад үлдсэн 5 багш нь 2 метрийн зайнаас хөөсөн чихрэж идэх байгаа. Суусан багш 3 ширхэг хөөсөн чихрийг амаараа авч энэ даалгаврыг гүйцэтгэнэ. Хамгийн хөгжилтэй даалгавар маань их жаргал агшийнхаа ам руу хөөсөн чихэр шидэх даалгавар. Тэрийг авах хүч нэлээд боллоо ш. Бусд нь над руу юм шийтгэлээдэг. Тэгээд бусад багш нарынхаа шидсэн юмыг л авах гэж нэлээд зүтгэрлээ. Багш нартай даалгавар амжилттай гүйцэтгсэн баяр хүргэе. Хоёр дахь даалгаврын шагнал болох эвлүүлдэг тоглоомны 2 дахь хэсгийг гардуулъя. За гүйцэтгэхэд хамгийн хэцүү байсан даалгавар тэр цаасан бөмбөлөг. Хогоо хогийн савнд хийх. Уул нь бол хогоо хогийн савнд хийх хамгийн амархан шүү дээ. Хоёлаа нөгөө харилцаж байгаад ингээ хийхэд битээр бол маш амархан хийсэн шүү дээ. Бүр ингээд гоё мэдрээд хийцээ. Бүрчээсэн. Хогоо ингэж маш одоо оновчтой техник ашиглаж самбар дээрээ тогтоохоос эхлээд бас их тийм овсгой самбар шаардсан даалгавар байлаа. Бас их жаргал багш төр нилээн бас нэг чамгүй хугацаа зарцуулсан. Гэхдээ яг хогийн самбад нь хогоо хийж чадсан. Хамгийн их хөлс гаргасан. Арай ихш нэг юм харуулсан. Бит хоёрын бэлдсэн 4 дахь даалгавар урдаа тавьсан сандал дээр багш нар манд дээш харж гидээ суух байгаа. Духан дээр нь тавьсан орио жигмгийг нүүрнийхээ булчин хөдөлгөн ам руугаа оруулах даалгавар байгаа. Хэрвээ орио жигмэг унах юм бол шинийг тавьж дахин эхэлнэ. Даалгавруудыг ер нь хийхэд арга техник их шаардлагатай байна. Одоо жишээлбэл тэр духан дээрээ нөгөө бичээн тавиад нөгөөдгөө ам руугаа оруулах гад. За энэ нүүрнийхээ булчин одоо маш чөлөөтэй ингэж хөдөлгөж эвтэйхэн хөдөлгөх хэрэгтэй юм байна. Эхлээд ерөөсөө ингээ госуулах маягаар яваад байсан чинь ам руу орж өгдгөө. Тэгээ сүүлд нь ерөөсөө л нүүрнийхээ бүх булчинг ингээд ажилуулад ерөнхийдөө бас нэгсэндээ нэлээ нүүрний дасгал, булчингийн дасгал хийгээл авлаа. Йоо хайр юм аа. Тэгээ нөгөө инээд хүрчгээр чи нөгөө булчин чинь шал өөр ажиллаад эхэлж байгаа байхгүй. Тэгэнгүүт нөгөө бичээ мэн өөр тийшээ яваад нүүрний булчин хөгжүүлээ те. Инээж болдгоо хүмүүсийг хэдрээ инээл гэх юм шүү дээ те. За инээгээд хийгэрэй гэвэл бас энэ ч бас гоё юм биш үү те. Тач нүдэл амжаад байгаа юм. Нүрээ хөдлөх юм шүү дээ. Хацрынхаа булчиг сайн хөдөлгөөд өг. Нүрээ бичнэ. Ария бичээнийг
нүүрний булчингийн тусламжтайгаар амрууга хийнэ гэдэг маань ялгаатай хөгжилтэй сурагчийг бас та нар ойлгож өөрөө тэр багш хүн яг яаж тэр хүүхдүүдийг мэдрэмжийг олгох ийм даалгавар байсан юм билий. Төрийн бэлтгэсэн дараагийн 5 дахь даалгавар нь болохоор нэг балаар нь шүүрж явсаар агаад нийт 10 баллыг одоо эцэст шүүрчсэн байна гэсэн. Тэгээ багш нар дундаас 2 багшийг сонгоод 2 багш маань даалгавраа биелүүлнэ гэсэн үг. Даалгавар дээр ганц хэрэгтэй хүн чи ингэл гэдэг байна. Тэгэл заал гэхээс өөр аргагүй тэгэл яварч ирсэн. Тэгэл үз тарчлаа та. Багш нар маань маш амжилттай 5 дахь даалгавраа биелүүлж чадлаа. Ингээд 5 дахь ажил маань. За, бид хоёрын бэлдсэн сүүлийн даалгавар маань энэ сандал дээр суугаад 3 метрийн зайд байрлах 2 цаасан аягны дундуур теннисний бөмбөгийг энэ харагдж байгаа хоолоогоор үлээж гаргах ёстой байгаа. Бүх багш нар нэг удаа теннисний бөмбөгөөр гол оруулснаар даалгавар биелэгдсэн гэж үзнэ. Хамгийн амархан гүйцэтгсэн даалгавар бол нөгөө одоо ийм нарийн хоолоогоор теннисний бөмбөг үлээх даалгавар байсан. Тэр бол бас саятай хаан санагдсан. За бид хоёрын бэлдсэн сүүлийн даалгаврыг биелүүлсэн багш нартай баяр хүргэе. Одоо ингээд миний зүгээс эвлүүлдэг хэсгийн сүүлийн хэсгийг гардуулж байна. Тэгээд даалгаварт амжилт хүсье. Нэг даалгавар дээр нэг пазл. Тэгээд 6 даалгавар дээр 6 пазл аваад тэр 6 пазлаа эвлүүлээд даалгаврын маань асуулт үүсэж байсан. За, миний хэсэг бол энэ үү таних юм бэ? Миний хэсэг бол энэ байна. Би тэр телевизээр хараа шүү. Арга марк юм ярьцал. Энэ хойно байна. Арга зүй. Энэ нэвтрүүлэг. Зүй хаа байна. Өнөөгийн за нарах. Өнөөгийн сургалтын арга зүйд олон улсын арга туршлагаас нэвтрүүлэх нь гэсэн даалгавар байна. За тэгээ сэдв аваад бас л шинэлэг зүйл гаргаж ирэх ёстой байна л гэж толгойд эхний удаа бол тэгж бууж байна. Их өргөн цар үрээд даалгавар. Маш их нөгөө судалгаа хэрэгтэй байна. Бас өөрийнхөө үзсэн тэр туршлагыг нилээдгүй сайн боловсруулж ийж ингэж бэлтгэж хүргэх маш хариуцлагатай даалгавар байна. Тийм учраас одоо тэгэл янз янзын хэл дээр юм наацхан англи хэл дээр юм хөрвүүлж үзэн тэ. Сонирхолтой олон улсын хэмжээнд хэрэглэгддэг гоё аргыг л сонгож танилцуулахыг зорж байна. Цаг байна. За багш шүү дээ. Тэгээ. Багш нар маань даалгавраа гүйцэтгэхээр бодол санаагаа чилээн хязгааргүй мэдлэг мэдээлэл дундаас шүрдэн суун. Би багш нэвтрүүлгийн 16 дахь дугаар маань өндөрлөж байна. Маргаашийн дугаард шилдэг 6 багш маань шүүгч нартай уулзаж даалгавраа шалгуулан дүнгээ тавиулах болно. Харин маргааш нэг оролцогч нэвтрүүлгийг орхих дүрмтэй гэдгийг сануулan хэлье. Бидэнтэй хамт байсан үзэгчтэй баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй. Гэхдээ бас жоохон энгийн тэгээ манай Монголын хөрсөнд манай багш нар бас нэг ашиглаж болохоор санаагаа гарах гэж бас нэлээд уднаа. Ер нь бол даалгавар болгон дээр л хамгийн гол нь яг альтлаа барих уу, яг яах уу гэдгээл маш сайн эхлээд бодоод Янз янзын хайлт хийхээр ер нь дэлхийн боловсролын чиг хамтлагч юу амьдрах ухааны хичээлийг талруу их чухал хэлсэн юм шүү дээ. Ер нь хүн байх. Энэ тавчууд тусмаа хүн ер нь юм амжуулдаг шүү дээ. Ерөнхийдөө бас овоо мэдээлэл цуглуулсан. Яаж гой хүрэх вэ сонирхолтой байдлаар. Гэтэл хідэн арга байвал зүгээр юм ер нь. Болон хэрэггүй баха миний хувьд. Харин оновчтой ганцхан байна. Ямар ч байсан шүүгчдийнхээ өмнө очиход нэг шийдэлд хүрээ шийдлээ танилцуулахад бэлэн болсон байна. За юмаа хий юм. За амжилт. Амжилт.